1992 оноос эхлэн нутгийн өөрөө удирдах ёсны албан байгууллага болох аймаг сумын иргэдийн төлөөлөгч төрөл байгуулагдаж, тухайн нутаг дэвсгэрийн эдийн засаг нийгмийн асуудлыг бие даан цохион байгуулан орон нутгаа хөгжүүлэх чигүүргээ баримтлан ажиллаж ирсэн бөгөөд аймгийн иргэдийн төлөөлөгч хурлын тэргүүлэгчдийн ажлын албанаас төлөөлөгчдийг чадахжуулах цаг үеийн мэдээлэл олгох зорилгоор төлөөлөгчдийн зөвлөгөөнийг улирал тутам цохион байгуулж байна. Аймгийн иргэдийн төлөөлөгч хурлын төлөөлөгчдийн ээлж зөвлөгөө өнөөдөр болж онцгой байдлын газрын дарга Батбаяр онцгой байдлын газраас 2017 онд цохион байгуулсан ажлын талаарх мэдээлэл доктортой амжиргаа 3 төслийн орон нутгийн ажилтан Бат шиг доктортой амжиргаа 3 төслийн үйл ажиллагааны талаарх мэдээллийг төлөөлөгчдөд танилцуулсан юм. Мөн зөвлөгөөний үеэр төлөөлөгчдөд дээрх мэдээллүүдтэй холбоотой асуулт тавьж аймгийн онцгой байдлын газар болон доктортой амжиргаа 3 төслийн үйл ажиллагаатай холбоотой саналаа илэрхийлэн тодорхой заавар зөвлөмж чиглэл өгсөн юм. Ерөнхийдөө би иргэдийн төлөөлөгчдийн төлөөлсөн зөвлөгөө бол мэдээлэл авах зорилготой зөвлөгөө. Ангид өнөө танимдах шийдтэй зөвлөгөө. Энийг бид нар уншлаад тэргүүлэгчтэй уралд орохын өмнө бол энэ дээр мэдээлэл авч байгаа. Ингэснээр бол төлөөлөгчд мань өөрсдөө тухайн салбарын болон тухайн одоо байгууллагын үйл ажиллагаатай холбогдсон танилцуулгыг хийчих. Бид нар энэ зөвлөгөөнөөс гадна энэ зөвлөгөөний шаардлагатай гэж бид нар бас газар дээр нь хороодуудаараа явж үзэж байгаа. Ингээд бид нар бол зөвлөгөөнөөс одоо гарсан одоо шийдвэр болон чаас гардаг. Яг тэгэхээр энэ бол тань мэдхүн одоо шинжтэй танилцах болцод. Энэ нь бол төлөөлөгчд нь дараагийн шийдвэр гаргах одоо тухайн хурал одоо шийдвэр гаргах хурал дээр бол өөрсдөө тухайн мэдээлэлтэй байх юм зорилготой юм. Монгол улсын нутгийн өөрөө удирдах ёсны байгууллага тухайн аймаг сумын хүн амын тоотой уялдуулан төлөөлөгчдөд сонгодог. Архуул аймгийн тухайд иргэдийг төлөөлөн 33 төлөөлөгч ажиллаж байна. Энэ удаагийн ээлж зөвлөгөөнөөр иргэддээ төлөөлөн удирдах төвшөнд ажилладаг аймгийн төсвийг батлах эрх бүхий төрийн албан хаагчид улирал тутамд зохион байгуулагдаг. Ээлж зөвлөгөөнд оролцсон онцгой байдлын газар доктортой амжиргаа төсөн зарах мэдээллээр хангагдлаа.